Амьдардаг хүн бүр цэг маань халуун хүйтэн бөөрөнхий бас хатгаа бид шороо тоосноос сансрын зайд тогтсон нэгэн цул эрхэс сайн муу хүмүүс амьтай голдоо бүхэн агаараас энэ бүхэн дэлхий дэлхийн нарыг тойроод жам ёсоор нэгэн хэвийн үзэгдэл дахин давтагдаад амьдрал хүмүүсийг өөрийн шуурганд оруулан өчүүхэн ч зогсолтгүй нэгэн хэвийн шуурсаар амьдрал үргэлжилсээр бүгд гэнэн томоогүй насанд амьдралыг аль сайхан тал бүхнээс нь харж саад бэрхшээл болгоныг хүндээр тусгаж авахад дээр ахмад залуус нэгэн байж сүрэ олж ядан гатаж сэтгэлийн тэнхээгүй өөрийн бодолгүй зарим нь өөрийн мэдэлгүй архи тамхины далай чумбан орж аль сайхан харагдсан айлын охид руу шүсээ савируулан зүтгэн амьдралын хүрд өчүүхэн ч зогсолтгүй эргэлзээр амьдралын хүрд өчүүхэн ч зогсолтгүй эргэлзээр амьдрал өрнөсөөр амьдрал үргэлжилсээр хүн хүнээс онцгой байх гэж хүний ертөнцөд төрсөн юм биш хазгай бүхнийг тэгшлэн гэж хорвоод ирсэн юм биш. Хулгай хэрэгтэй болоо бурхны орноос үлдэж ирээгүй. Хулгайч хэрэгтэй болоо чүтгийн орноос баригдаж ирээгүй. Хүн хэрэгтэй болоод хүний дунд өөрөө ирсэн юм. Хүн хүнээ авч хүн хүнээ дээрэлхэж хүн хүндээ хүч хэрэглэх гэж хүн болсон юм биш ээ. Хорвоогийн жам ёсоор ингэж жирийн амьдралаар амьдрах гэж мэндэлсэн юм ингэж хүн болцоход зарим нь идэж хумс зүүх чанга цэнгэх энэ бүхнээс өөрийгөө тусгаарлаж албатай юм шиг мөнгө төгрөг эд хөрөнгө хураачхаад өөртөө бэхлэх цагтаа өөрөөсөө харамлан инглэгээд эд хөрөнгө хурааснаараа хүн сайхан амьдарч хүслийн тэр хун тайж үзэсгэлэнт хүн ч болохгүй. Үгээгүй ядуу байсан ч өвчин зовлонд баригдсан ч орхигдолгүй амьдралын хүрд хаман авч эргүүлэн амьдрал үргэлжилсээр амьдрал үргэлжилсээр амьдралын хүрд өчүүхэн ч зогсолтгүй эргэлзээр амьдралын хүрд өчүүхэн ч зогсолтгүй эргэлзээр амьдрал өрнөсөөр амьдрал үргэлжилсээр хэнийг ч орхихгүй хэнийг ч ялгахгүй амьдралын хууль хэнийг ч орхихгүй хэнийг ч ялгахгүй хэнийг ч орхихгүй хэнийг ч ялгахгүй амьдралын хууль хэнийг ч орхихгүй хэнийг ч ялгахгүй. Амьдрал хүнийг ямар ч үл орхихгүй харин хүн тохиолдолд зарим нь хүнд хэцүү саад бэрхшээл ямар нэгэн асуудлыг шийдэж зохицуулж чадахгүй дээ гэнэтийн балай болчимгүй алхмаасаа болж амиа егүүдэн амьдралыг орхин дэлхий түүнээр дутахгүй гэдгийг тэр гар ойлгохгүй харин ард үлдгэсэд хамаатан садан түүнийг үгүйлэн гэвч амьдрал тэднийг анзаарахгүй олдхон ч анзаарахгүй. Амьдралын хүрд өчүүхэн ч зогсохгүй эргэлзээр амьдралын хүрд өчүүхэн ч зогсохгүй эргэлзээр амьдрал өрнөсөөр амьдрал үргэлжилсээр хэнийг ч орхихгүй хэнийг ч ялгахгүй амьдралын хууль хэнийг ч орхихгүй хэнийг ч ялгахгүй хэнийг ч орхихгүй хэнийг ч ялгахгүй амьдралын хууль хэнийг ч орхихгүй хэнийг ч ялгахгүй амьдрал өрнөсөөр амьдрал үргэлжилсээр амьдрал өрнөсөөр амьдрал үргэлжилсээр. Зогсолтгүй зогсолтгүй эргэлзээр зогсолтгүй зогсолтгүй эргэлзээр зогсолтгүй.